газар талтай хүн, тэнгэр талтай хүн болох эртний сайхан ирэлт өлгөмс хүч та бүхнийхээ амар амгалан айлтхан мэдчилж шинэ нэг нэвтрүүлгийн маань шинхэн дугаарыг үзэгч та бүхэндээ өргөлдсөн тоо туулын их баяртай байна. Энэ удаагийн шинэ нэг нэвтрүүлгийн мэж очноор Монгол улсын гавиат багш доктор профессор Чоо Жоин Баатар гүрэнда. За одоо манай уншигч том манай нийгмийн томоохон сэхэтнүүд бол Баатар гүрэнда гэж агуулдаг аа тэнийг. Тэгэхээр ер нь ингээд таны амьдралын газрын зургийг бүгд нь одоо би харж яхад яагаад тэгэхээр та өдөр чинь Москвагийн тэнгэр дор бас нэгэн гагаараар амсгалж хүний газар хүний хөшөө бас ингээд амьдарч исэн хоёр. Би Москвагийн Горкийн сургуулийн оюутан та элчин сайдын том ажилтан. Та чинь дэхэд та чи одоо уг гарлын цэргийн хүн. Гэтэл та чи одоо ингээд цогсоо цагаа хөдөлмөрлөх юм. Цэргийн хүн, эрдэм шинжилгээний ажилтан, дипломат тий. Ер нь ингээд дутуу юм алгаа тэнд. Ерөөсөө ингээл одоо төдөөгөө хэлтгэр нэр энэ хүнгийн алхам гүйцэтгэхгүй шүү гэж тодорхойлсон байдагтай адилхан. Ийм бүхнийг одоо яаж амжуулд юм бэ? Хоёрдугаарт энэ өнцгөөс эргээд харахад би тантай хамт Москвад одоо Беларусь тоглоод бас улс орныхон тухай бас сэтгэл хөдлөл хуучилж баяр хөөрөлд тэмдэглэж байхдаа таны юрдөө ингээд уран бүтээлийн ном бичдэг гэдгийг мэдтгүй байж. А зөвхөн би тэрийн яриа сэтгэл маань торгоны юм хэлж байгаа юм шиг нийлээд ич үзэл бодол мэд. Гэтэл ингээд Монголд ирэхсэнийхэн дараа би санаандгүй одоо золотой Москва тийм одоо алтан Москваг тухай бичсэн дурсамжийн ном чинь уншаад энэ зүрх сэтгэлийнхэн жавцсан өөрөө өөрийгөө их хөвөлдөйм байна гэж бодлоо. Эндээс яриага эхлэе гэж бодчих. Гурм бүтээлээ тийм. За. Жохон яагаад энэ үзик цаастай тэмрэлтэх болов? За. Тэрний төсөж байгаа та бүхэндээ бас энэ өдрийн амар амгалан гайлтгаад өөрийнхөө удаалаар таны тавьсан асуултанд бас зөв өгөөр хариулъя. Тэгэхээр би ч одоо нэг мэрэгжлийн зохиолч биш. Яг л үндэ таны хэлдгээр янз янзын юм толшоо дүрж явсан хүн байгаа юм. Тэгэхээр уран зохиол, уран бүтээлийн хувьд бол сүйдэлтэй сүйд орж ирсэн. Мэргэдлийн чиглэлээр болоод цэрэг дайны талаар, цэргийн урлагийн талаар сурхач гараа авлага мөлий орныг бичсэн. Одоо энэ өөрийнхөө бичсэн Баатар гэсэн одоо автортой юм номыг толгод төсөөд бараг хорд өгсөн л дөө. А зөвхөн энэ уран зохиолд орохынхаа өмнө эхлээд би дурсамжийн номор авсан юм аа. Энэ таны асуугаа тухай Алтан Москва үйл мартагтай хонжилуд гэдэг энэ номыг бол би яагаад бичих болов гэхээр би өндөр Москвад сурцсантайгаа эцсийн сайдын амд ажилласантайгаа бол 15 жилийн үрийг тэр сайхан отол, тэр сайхан ардны дунд одоо ажиллаж амьдарч ирсэн юм байгаа. Тэгээд ер нь тэнд ажиллаж амьдарч байсан хавьний тухай нөгөө тэгвэл миний эцсийн сайдын амд ажиллах үед зах зээл эхлээд жинхэнэ одоо амьдралын төлөө орос орон төлөөгөө монголчууд одоо бүгд хөлхөж хөдлөж одоо хөлтөө хөдлөж хөлгүүн хөлхөж явсан хэдэн жилүүд тэр хүнд үед бол би ажиллаж амьдарч байсан юм. Тэгээд энэ намаа бол би бичиг гэж одоо дурсамжийн намаа уу чадах ч юм уу чадахгүй ч юм уу энэ төсөн бичиг гэж одоо тэгээд нэг хэдэн юм биччихад одоо манай нутгийн ах санжийн пүрэгвай гэж гайхамшигтай хүнийг одоо манай монголчууд бидэндээ одоо арманы эцэг энэ ахтар би бод атсан юм. Тэгээ би нэг юм бичлээ одоо тань өмдөөд өгөөч гэж. Тэгээ бүр ах маань үдчихээд 3 хоногийн дараа намайг өгөөд атсан чинь гоо квадрасист нь зөвхөн болох хүн байж штэ. Би шинэ юм засуу хийж одоо өрөөсөө нэг юм сүйтэй болсонгүй. Харин одоо өмнө хөргөнд би тэгэх хөдлөлөд битчлээ гэх. Тэгээд ичсэн л дээ. Тэр хүн бол надад хэрэгтэй. Баатараа чи ер нь үргэлжилсэн үгийн дохиолоор оролдуул яасан юм бэ? Энэ манай хоёртой хүн ч бас ийм бичих талтай бас нэлээд туршлагатай авьяастай шүү дээ. Тэгээд өдөрсөн. Тийм. Бид хоёр дөрвөн одоо
Өөрийн чадахгүй аха би одоо нутгуу зөвлөлийн төгссөн биш. Яг энэ бор хүмжийн юм бишээ төрлөө гэсэн. А чи оролдоод үзлээр юм бичээд ирвэл ах нь үзээд хараад өгье гэсэн юм. Тэгээ харамсалтай энэ хүн би юм бич үзүүлэхгүй байсан байтал энэ хайртайсаа ах маань ингээд бурхан болсон. Надтай энэс бас одоо удаа таарч болох юм ба. Яг юм бичихгүй. Эцэг чи хаавар гэдэг би өөртөө итгэхгүй чадахгүй байх гэж хойсон явцаар байгаад тэгээд одоо юм бич юм тийм юм л та. Гэхдээ энэ миний 15 жилийн амьдралд Москва тэрхэн амьдрал өрмжөөсөн талаар энэ манд өгсөн мөн энэ үед монголчууд одоо бас амьдрах гэж яаж өдөрч дагд бүтгэж байсныг манд өгсөн мөн монголчууд Орос орноо дамжаад баруун Европоос найма хэрхэн хийж байсан хэрхэн одоо дээрэн дүүж томоож амь насны эрсдэж байсныг энэ манд өгсөн энэ амьдралыг тооцсон хүмүүс бол их дэмжиж чи үнэхээр сайхан биччээ. Энэ чинь мартагдсан шүү дээ. Одоо энэ залуучууд чиний ч ойлгохгүй шүү дээ. Тэгэхдээ энэ ямар амьдралыг босгосон юм бэ те? Ямар босгосон нь сайхан үгүйжээ гэсэн. Гэхдээ надад ийм сайхан урам хайрлаж байсан юм аа. Тэгэхээр яг энэ амьд түүхийг та ингээд судралч чадчих гэж. Яг тэр хүний газар гүний хөшөөнд амьдарч байгаа монголчууд маань амьдралын төлөө ясаан цагаас шүдэн зууж өрөл дээр бац өгсөхийн тулд яа тэмцэж байсан бэ гэдгийг та цаас нам болгосноор түүх болж байгаа юм аа. Заримтай бол бүтэлээ нэг зүйлийг бас үзэгчлэнд бурхтын хүүхдүүд, бурхтын хүүхдүүд тий. Энэ намын тухай ус тавчих юм яаж. Энийг бас би нэг үнсэн юм олон жилийн өмнө ус. Хэдхэн жилийн өмнө ус уншиж байсан. Тэгээ танд бас нэг зүйл их анзаарахдах юм. Энэ гадаа бороо шахад тусна газар дээр ганцхан гэрэл зург үлж юу гэж нэг сайхан үг өгдөг тий. Гэтэл энэ намыг бас улам судсанд нь логших цохилтын чимэн энэ гэрэл зургаар бас их шигтгэ болгосон байна. Тэгээ энэ тухай өгүүлээч. За баярлалаа одоо ингээд одоо тэгээд энэ номоор Атмосфера бичсэний хандараа нэлээд хэдэн жилийн дараа дархны маань сургууль 50 жилийн хугацаанд намаа хүрсэн юм. За тэгэхэд би ерөнхий сайдын зөвлөхөр ажиллаж байлаа. Очоод цаахан үг хэлээд тэгээд дурсамжийн ном гаргасан байсан. Тэгээд тэр ном маань жаахан надад тэтгэл түрээгүй болохоор өөрийн чинь бичсэн үү тэр хүмүүсийн тэр одоо хүмүүсийн яаж дөрвөн бичсэн юм аа за би тэгэхээр үгүй би энэ ахын отой чинь хэн бүтэ байгуулсан юм Монголын аймаг бүрээс ирсэн хилгээлт хийцэд тий залуучууд тий залуучууд дээр нь одоо дархны бас орсоо 10 жилийн хүүхдүүд 7-аас 8-аас 9-оос 10 дугаар ангиас хилгээлтээр бөөм бөөмөр явж тэр дархан гэдэг сайхан отыг байгуулсан юм түүний би энийг бичүүл яасан гэж бодоод та тухайн үед ахан хотын басгитаргаас нь насан бат гэж тэр хүнтэй уулзсан чинь нөө та бичээш таавал одоо амьдрал мэдэх юм байна гэж ягаад гэхдээ намайг одоо 60 оны ихэр ахан хотын суурийн тавьцаа хүнд чинь би одоо бүтгэлээ өгөхөд одоо бүчтэн үтсэн одоо намрын юмдаа нэг хүнтэй өтер Сүүлд тавих ажиллагаа манай нам төрийн удирдлага оцсон байгаа тэг зогсож байсан үеэс эхлээд нэгэн түүхэн мэдхий. Тийм утгаараа би энэ намыг бишгээд энийг мэдсэн. Тэг энд бол үндсэндээ давхарцсан тоогоор 2000 гаруй хүний нэр орсон. Мөн одоо таны хэлдгээр дархан хотын бүтээн байгуулалтанд гавьяа болсон миний найзууд эргэлтийн зүтэн зург хөргийг энд одоо бас тавьж мөнгөчүүлж өгсөн. Тэг энэ нам маань одоо дархны олон хүмүүсийг таалагдчих мөн л матгдсан үе тухайн үе тэр үед дархан хотын шинэ зөвлөлт одоо соёлын төрмөнд мөрөлдөнгүй дээр нь одоо зөвлөлтийн цэрэг дээр нь монгол цэрэг үү тэгээд нөгөө өлгөөтийн одоо байгуулсан юм л да. Тэгээд энэ номоор иччихээд ийм хүнд өвдөж одоо яах вэ зөвлөгөө авах вэ хинээр би юм хөгөө хүчлэх гэж бодоод миний хуучны их найз танил одоо бас манай буянтай ах ардын уран зохиол сүрэнч өөрөө хайртай
Би сүрэмжийн ахтар ном ороод очлоо. За. Тэгсэн үйлэн. Дөө тэ бүр гэрт нь очлоо. Өнөөд гшин миний намайг үзээд гочоо би арбатын хүүхдүүд гэдэг намайг л одоо уншижсэн да. Хүндийн хүүхдүүд гэдэг чи ямар сони юм бичээд байв. Ингээд манай хүн энийг уншсанаа дэрэгцээ өрөн хөвгийн одоо өрөн хөвгийг бичсэн. Шарын сүрэмжийн Монгол улсын төрийн соёлын ардын өргөн зохиолч гэсэн. Ингээд дархан гэдэг нь ойрхон төрсөн түүхтэй. Энэ хүн бол ерөөсөө өөрөө над хэлсэн. Би намайг чи уншаад тийм сэтгэлийн хөдөлгөөнд авсан. Манай өөрсдөө бодлоо би дөрөв цагт хөдөлгөө аваад шинэ даргач болсон. Тэгвэл өглөөний дөрөв цагт би дууссан. Тэгээд дархан гэдэг энэ том байрлалыг бол энэ хүн бичсэн. Тэгээд надад бол энэ байрлалынхаа их норгийг бас тусгасан. Одоо над байгаа. Тэгээд тэгж энэ дархан гэдэг энэ бурхантын хөтөлбөр гэдэг нь манай бол одоо бүтсэн түүхтэй ард орон зохиолч байна. Надад төвлөсөн. Өчи энэ үгүйсгий чи юм сул өггүй нэгэн чамбаад чи юм үргэлжилсэн өмнө зохиолоор арлаа байвал чамаа юм гарах юм байна. Тэгэхээр юм хүн хийлдэв. За би өргэлжилсэн өмнө зохиолоор нэг их дагнд үз гэсэн сэний юм бичээд өгөхгүй цаг нараа хайлахгүй үлгэж өгнө шүү гэсэн. Тэгээд ерөөсөө энэ бүхэн бүлээ олон нам бий гэдэг нь хоёр их том хүмээр үзүүлсэн тэднийг зөвлөгөө авчихад юм хийлгүй олон жил болжээ. Тэгээд одоо хамтдаа нэг хоёр сайхан хүн маань одоо бухны оронд алдарсан. Одоо бол би бодгоо тэр үед нь бас нэг хүн аралдаад бас үзүүлсэн бол нэгэн гайгүй юм гарах байж магадгүй байсан даа. Одоо бас боддог да. Зүгээр тэ зүгээр. Бухны цэцэрлэг төрөлн дээрээс дотор тэр хоёр хуучилт суухтай. Магадгүй Монгол аяхан сархад дүүргээд уран мөнгөсөн өндөрл толгой харж байхдаа таних ч гэсэн бас уран бүтээлээ чинь дурсаж байгаа хөө гэж итгэж байна. Тэгэхээр ерөөсөө алтанхан энэ хүмүүн заяаны түүхийг харамжиж үлдэнэ гэдэг гайх юм шиг маа. Таны энэ бол та бол үнэхээр судралч чадсан гэж. Ягаад гэвэл өнгөрсөн одоо ирээдүйн гэсэн 3 цагийн бэлтгэл дээр зогсоод ирэх зүйл бүхэн бол таны энэ томд байгаа. Би өөрөө үнсэн уран бүтээлч хүний хувьд бол хэлхий таатай байна. За тэгэхээр энэ босоо хиймэр гэдэг нэм байна. Аа. Босоо хиймэр гэдэг нэмийг одоо бүхэлд нь аваад үзэхэд ерөөсөө эрх хүний хиймэр заяа, хүмүүний хиймэр заяа гэдэг бол амьдралын сүл туулал байдаг аа, тийм. Босоо хиймэр энэ өнгнөөс гэрэл засарч гэгээ энерги бол өөрийн эрхгүй бол гэрэлтэж байгаа юм аа. Энэ нэм тохиос манай үзэгч сонирхолооч. За. За энэ их одоо том аромаар л да. Бараг хүн бүгдд таалагдаад хүн бүхдийн сэтгэлд хөдөлнө гэж юу байх вэ? Зөвөр би тэгээд энэ юм бичиж бодоод дотор их боддог хүн байгаа. Энэ яагаад бүхдээ төрийн одоо буян ард түмний хайр хийшгээр хойд улс бол 15 жил өнөө төрөштэй хартад 4 жил ажилласны хувьд бол монголчуудынхаа амьдрал монголчуудаа хийж өгч битэж байгаа юм бол гадарлна. Тэгээр энэ талаар мэн бичиг гэд би их боддог байсан. Тэгээ бодож байгаа би хоёр ангид кино зохиол бичсэн. Заяа төрөг гэ. Тэр мэн гүнтүүдэд их таалагдсан. Чинк амьдралыг бийдэг хүн байна гэж надад хэлсэн. Тэгээ тэр бас яг урамшаад тэгээ мэн л өөрөө голоо миний хөгжлийн нээлтийг чинь би хөтлөө. Тэр тэгс таа. Тийм тийм. Тэгээд би одоо энэ яаж тэм том юм бич чадхгүйгээд тэр өөрөөгөө арай шамлж байсан л да. Тэгээд бичил талгай бол бичгээ багтаа болтгүй. Тэгээд ягаад ч юм сэтгэл зүрх нь нэг их хатуудаа мэхээ байж хүний хэрэгсэн чинь энэ сар тахал гэдэг айхтар өвчин гараад хүмүүсүүдийн гэрээ хорионд орчихлаа. Тэгээд гэрээ хорионд байгаа хүн чинь хийх юм том багтаа. Би ч өөрөө хөдөлгөөн тийм. Тэр жишээ. Энэ хөдөлгөөнтэй хүн чинь одоо гэртээ байгаа тухаар одоо байх суух юм яаж ядна л та. Тэгвэл өрөөсөө нэг өдөр нэр нь одоо би тэр юугаа энэ орцсод одоо олон жил амьдрсны хэрэг юу вэ? Бас хятадын ирээнийх
замуудыг мэдгийг хэрэгээ үүлээ. Ерөөсөө нэг тохиол бичиг л. Тэгэл компьютер арга сунгаад одоо бичсэн. Тэгэл одоо энэ басаа өмөр араан бадраас нэг хоёр цаг хүрэхгүй хугацаанд гараад гарсан. Танд энэ зэглэл байсан учраас тэгж бичиж байгаа. Тэнгэсэг гэнэ одоо аяг цааваж байгаа. Зам копи уутгах хэрэгтэй л адилгүй л хүн тийм өрмтөл. Тэгээд яагаад юм бэ энэ номыг бичиж яхад үнэхээр санаа үйл өрмөл бүгд талгай байсан. Тэгээд хэн нэгнээс асуух юм уу? Ямар нэгэн нам юм харъя. Хэн нэгнтэй зөвлөлтийн гэсэн бодол санаа болоод ирээсэ байгаагүй. Ягаад вэ? Би энийг бол олон жил архиндаа агуулж явсан. Тэгээд өрөөсөө бичээдлээс бичээд байсан бүгдэд энэ нам болов дууссаа. Дуусах үеэс тэгээд эрт тогтсож уншвал үгсхий алдаа юм уу сайхан гадтуулаад ингээ хэвлүүлсэн. Хэвлүүлсэн дараа би өөрөө их айсан. За та амт хүнний шүүнжил дагуулсан нэг янзын нийчлээ. Намайг ер нь яаж муулдаг бол мэдээж хүмүүсч нь бол янз янз шүү дээ. Тэглэх байх. Зарим нэг нь одоо намайг голж басан жил нь зарим нэг нь намайг ахаархан энэний армын бичтэн юу болох вэ гэж бодно. Тэгээд ер нь тэтгэл санаандгүй байтал их мөр хүнд авч. Ерөөсөө ирэл төрцөөтэй болоч манай энэ бүр өлтрөөсөө нэг 50-аар 100-аар нэг бол одоо энэ интернамын төлөөр ад сар хоёроос болгосон шүү дээ. Хоёр олон гадар яваа. Тэгээдээсөө ирэл төрцөөр бол одоосаа сүүлдээ бол хэн хүндрийн даахтай хүмүүс яриа энэ босоо өөр юм танаа тэмлэгдсэн юм байна. Энэ тамид дахиж хэмлэгдэхгүй аанаас ахгүй. Тэгээд яа доктор энэ момент дотор үйлж байгаа гол санаагаа юу гэдэг вэ? Энэ зах зээлийн 30 жилийн хугацаанд Монгол орнд хэрхэн амьдрал өрнөж байгаа вэ? Энэ хүн бүрийн энэ тохиолдлын гадаатар маань яаж ажиллаж амьдрал Монгол хүн хөдөл сайхан сэтгэлээр энэ залуу бол өрөөсөө их орноос 17 жил гадаад амьдрахтаа дөхөн тархитлагаа даа би Монгол хүн шүү. Би Монголын төлөө цохилох зүгтээ хүн шүү. Би Монгол улс их орноо хаа нэрийг хүний гадар муугаар дуудуулахгүй хүн шүү. Ингэж бодож явсан ухраас энэ хүн маш олон хүн бэрхшээлэг даван туулсан. Оросын мафиудад баригдчихсэн гэх. Өөр өнч цуг явсан. Өөр өнч юм дөрмдүүлж байсан. Гэсэн ч одоо мөн одоо Орос монголчууд болон орсуудын арх тэмүүч одоо арх гэдэг байлаа шүү дээ. Тэр зах зээл үед архын далай жинхэнэ жинх байсан. Энэ далай жинийг би төхгүй би монгол хүн. Би нэрээ бодох. Цагийн юм мэдэрч ярьдаг байсан. Тэд тусмаа энэ залуу бол гар л үүсчихсэн говьлтой хүн. Би гаргасан. Би өөрөө говьлтой өмгийн жаргалын сумын хүн байна. Тэр би зохиолоор бол энэ гол баатрын ул бол би говьлтой өмгийн жаргалын сумаас 10 жилийн сургуулаа төгсөөл тэгэл хөдөөний хүү Улаанбаатарт их сургууль дээр суралцаад тэгэл тэндээсээ энэ хүний амьдрал адал явдлын үргэлжилж явсаар байгаад тэгэд одоо өөрийн ирэхгүй их орноосоо явах шаардлага гарсан учраас энэ хүн их орноосоо яваад тэгэд одоо Оросын холбооны улс Европын тэр олон орноор хэсүүчлэж номер хийж явахдаа дандаа хийвэртэй одоо одоо хийвэр нь босоо явсан. Тэгж явсан тул энэ хүн бол 17 жилийн дараа их оромдоо бол их бүтээлж юм хийх санаачлахтай мэдэн нэгтэд ирсэн. Амьдралыг таньж мэдсэн. Ийм одоо хүн болж ирсэн. Энэ гиснэр бол энэ бол Монголын одоо залуучууд энэ номыг унших юм бол энэ залуугийн жишээгээр өөрийгөө хурцлж өөрийгөө зоригжуулж өөрийгөө хүнээс одоо хүнээс дээгүр одоо авч явах хүний дээр орохгүй төлөө яаж тэмцэх яаж бодсон зүйлийг олохыг бол энэ зохиолос бол олж болох юм байна. Тэгээд одоо энэ бол хүн урагштай байна. Насахла намайг таньж мэдэхгүй хүн одоо бүр энэ зохиолыг унссан хүн найд нөхдүүд эсвэл надад бол аюул орон үйг хар хэлсэн. Ер нь одоо бүр намайг магтсан байж болох юм шүүмжлэх үг бол төдий л нэх ирээгүй тэгтэл зохиолын төгсгөл дээр нь чи яагаад тэр одоо ялах тэр амжилттай явж байгаа хүнийг одоо өхүүлчихвээ бохон болгочихвээ
тэрийг цааш нь явуулж болохгүй байсан юм уу ч гэдэм үү. Нөгөө тэрний төрсөн ялахгүй эдгээр хүүхдийг энэ одоо хүн болгоо цааш нь аваад чи өргөжлөлийг бичээч гэхэл гэх юм уу. Гэхмэчлэн олон хүний санал сэтгэл одоо надтай эрсэлдэг. Тэгээд би одоо бол яг бол нэг зохиол одоо бас энэгээ гармон гэд нэрлсэн утраас одоо бас тэрийнхэн зохиолын жавыг зохиолын хүрээнд одоо багтааж бичиж бодсон. Тэгээд тэгээд хүнд урагшд юм байна. Яаж орно шүүхэн зэрэг хүмсүүд би энэ юм бичүү бичих юм шиг байна. Хүмсүүд намайгаа хөөрөгдөж ирэлсэн. Тэгээд л одоо дараагийн зохиолоо барьж авах болсон да. Тий, тий. Ер нь ингээд зохиолч хүний өөрийнх нь тэр амьдралыг үзэж байгаа үзлийнх нь шийдлүүд байна шүү дээ, тий. Тэр уншигчдийн буруу биш. Та яагаад тэр гол ватрыг ингээд амьсгал отолуулч байгаа гэдэг, тий. Тэр нь отолхоос өөр аргагүй тийм агшин байд нь шүү дээ, тий. Тэгээд уншигчд зохиолч хүн болцолт асуутай. Тэр уншигч өөрөө тэр асуултыг өөрөө өөртөө тавьж асуултанд өөрөө хариултыг олно гэдэг бол уншигч зохиолч хоёрын ам халуун гэж боддог маа. Яг цагийн зуу дагаад дэлхийн хэрэгсээр байгаа энэ хүн хором цаглажгүй удам оюуханы хавралаар хүндрэлтэн хөгжинд дэвсээр байгаа энэ 21-р зуунд бол та их бүтээл оримтой аяны богцсон бол дүүрэн гэдгийг би сэтгэлийнхэн тулд цаг үргэлж чарддаг. Тэгэхээр тэтгэх хамгийн өмнө анги нуусан чонын шагаа гэдэг энэ арманыг номын баяраа хийсэн. Би мэдээгээр харсан телевизийн мэдээгээр би өөрөө ажил ихтэй ус учраас очицсангүй. Учир хэмээс таны номын баяр болгонд би очдог. Зарим нь хөтлчихсэн шиг санагдав. Тийм учраас тэнд очиход манай Монголын нийгмийн тухайн интересний человек хүмүүс дандаа очицсан байдаг. Тэр нь тэнд их багтал төрдөг. Та бол дандаас соёлын азрах шиг хурцтай өрчтэй тавьж байгаа. Таны хөрөнгөөр их өвөө мөн тана. Тэгээд энэ Номын баярыг хийнэ гэдэг бол өнөөгийн бас энэ эдрээтэй, бодлоонтой, бас гэрэлгээтэй ч байгаа. Энэ догшин хөдөлтөд өнөөгийн нийгэм ёсөлтгүй том баяр гэж би олж харддаг. Энэ бол хувь хүний болоод уншигчд нийгмийн бас ёсөлтгүй том баяр болно. Номын баяр гэдэг бол энэ бол шар айлгын баяр хийгээгүй. Энэ бол элдэв нөгөө хувцсны баяр хийгээгүй тийм. Тэгэхээр ийм тахи тангийн өмнө энэ номын баяр хийхэд бол үнэхээр бас сайхан мэдээ бол харсан. Тийм учраас би энэ онгойлсон чоны шагаа гэдэг уншигч түмэнд бас хүргье. Энэ талаар бас дуучих ярихгүй. За баярлалаа. Тэгэхээр энэ номын хамт хувь яахан хүлэнгүй хэлнэ. Тэгэхдээ ийм байгаа юм. Энэ номыг би нээгээд ингээд зарлалаа гаргацдаг. Хүмүүсүүдээ бас урьчдаг. За тэгсэн чи одоо цаг тахлын энэ айхтар үед болоод Юу бүр шинэ хараа гарцсан гэдэг хэллээ. Тэгээ одоо тутал болдгоо нэг зарлсан юм чинь одоо хийхээ зөөр арга баглах. Тэгээ манай нээлттэй өдөр би одоо бас сэтгэлдээ өмдгөлж байга. За хүмүүс ирдэг болов. За би 5 хүн ирсэн бэ, 10 хүн ирсэн бэ би энэ намаа бол нээнэ. Энэ нээн. Одоо нэг их ирсэн. Ингээд намын нээлт болсон чинь юу одоо 60-70 хүн ирдэг байгаа. Тэр өдөр намын дээр багтдаг. Багтдаггүй болохоор сандал сандал ширээн дээрш багтдаг. Тавиа хэлэн сандалтай усан чинь багтдаг. Зогсоо гороо. Ингээд ном маань ирлээ. Гэхдээ зүрхгүй тэнд ихэд төр нийгмийн зүтгэлтэнгүүд. Ардын болон төрийн зөвлөлтөн гаяатууд. Эрдэнэтэн зохиолчд одоо 30-аад хүн ирлээ гэж одоо тэнд манай хамтрагч нар тоолоод тэр гаяат энэ төрийн шагналтан байна гэд. Тэгээ би одоо бас л огшиж баярлж байлаа. За би номын садан гутай болчихжээ. Тэг би энэ номоо бол босоо өрөө тотохгүйгээр одоо хүмүүсийн сэтгэл хөдлөх болно гэж бодож байгаа. Тэгэхээр өөрийгөө тоох хэрэгтэй. Би босоо өрөөг бол тэр одоо гол ватрыг бол өрөөл хөөгөөд дуусгасан бол энэ зохиол бол өөр мөхс. Сүүлийн 20-30 жилд би л өөрөө олж уншаагүй. Энд бол одоо цагта юм аа тагнал аа тэгээд шүүхийн хүндэр гүйтгэл одоо шорон тийм үү тэр нь одоо их цагийн бүтээн байгуулалт за бүр цаашлах юм бол одоо 19-аас 21 онд Монгол улсын тусгаар тогтнол дээсэндрэн дээр байхад богдгийн ямар үйл хийжээсэн энэ үгдийг оруулсараа
зохиолын олон бааtruудтай хүмүүсийн сонирхол татсан юм ном болох уу гэж бодож байгаа. Тэгээд яагаад өгтөр би энэ номыг бичгтэй бол үндсэндээ төлөвлөгөө гаргаад тадны бүлэгтээр бичсэн. Тэгээд тадны бүлэгтээгэр энэ дотор нэг хоёр дугаар бүлэг бол ер нь эх орныхаа төлөө Монголын тусгаар тогтнолын төлөө сэтгэл тавьдаг хүн бүгд бол уншаасаа гэж бодож байгаа юм. Яа энэ хүмүүсийн сонор түрээгүй өөрөө олж уншаагүй олон зүйл энэ дээр байгаа. Би энийг гаргахын тулд бас түүхийн чухал чухал материалуудыг олж үзсэн. Яагаад доктор Боргодгийн гэдэг чинь нэрээсээ бид нар дандаа муугар ярьдаг тийм үү? Одоо сахрага хөтлөйдөг юм хийдгүү нэг тийм л одоо шашны хүн гэдэг. Тэгэхээр хүн чинь ерөөсөө амтрах явцтай бол ерөөсөө Монголын тусгаар тэмдлийн ерөөсөө Монгол шатсан байх. Монгол дөрөөсөө 5 настай орж ирээд 55 настай бурхан болсон хүн байгаа юм. Монголд энэ хүн. А энэ хүн бол тэгээд дөрөөсөө өөрөө төв түн ч гэсэн сүйдээ өөрөө хилсэн байдаг. Би төв түн би төвдийнхөө яс цанцал юмыг би мэдэхгүй. Би одоо зөвхөн Монгол яс цанцалт л одоо сурлаа. Тэгээд эхнийхээ нэг миний олд үзсээр нэг 30-аад жил бол энэ хүн бол бас залуу байж бас юм өмнө даралцаа төдийлөн бүтээлттэй ажиллаагүй. Сүүлийн одоо 20 жилдээ бол Монгол улсын тусгай тогтон төлөө сэтгэл зориндаг байсан. Ухаанд 11 оноос эхлээд үүсгэсэн бол Монгол улсын тусгаар улс болгосчих юмсан. Би таасан байлгачих юмсан гэдгээ ингэж энэ хүмүүс боддог байсан. Тэгээд өрөөсө тухайн үед 19-21 он бол Монгол хамгийн хүнд үе гэж би үзэж байгаа. Ягаад гэвэл гадаадын дүрмүүлэгт нэрөөсө бүгд өнгөлдөж эхэлсэн. Монгол байгалийн баялагт ядуу ийм юм. Гэтэл Монгол баялагт нь үнэхээр их байсан ч гэсэн тийм боловсруулгүй орн байгаагүй. Монголд олон одоо Монгол лам байсан. Энэ лам нар төр сургуул гэж байсан шүү дээ. Төр боловсруулалтай. Тэр ламнаас нь төв төлөлтэй, манч хилтэй одоо юмаа уншдаг, судалдаг ийм асуудлууд. Монголд маш олон гинэлэг сэхэтэнгүүд гадаад орноор зүрмүүд нүдтэй байсан байсан. Тийм утгаараа тэр бүгд ийм бол яасан гэх юм тэр Монгол руу энэ одоо өнгөцгийг эрмэлзэж байгаа. Тэр гадаад улсуудыг бол мэнд шууд судлахын тулд тагнуул зохион байгуулсан. Энэ тагнуулаа бол өөрөө өдөрдөж ийсэн. Тэр нэг сонин баг. Өөрөө тагнуулаа бол хаашаа явуулж ийсэн юм дэрэг Японд л. Хятад руу, Орос руу, бүр Герман, Франц руу, тэр төвд рүү ийм тагнуулуудыг өөрөө өдөрдөж зохион байгуулад явуулаад тэднээс мэдээ материал авчээсэн. Хоёр дугаарт одоо манай командор гардагтаа одоо нөгөө өгсөн цагаан хааны хүүдник одоо хат амиг багтай хүүдник бодлоо байдаг гэдэг үл юу гэлээ. Тэгтэл энэ хүний миний одоо үдэж байгаагаар би банд ингэж битсэн. Угаанд хүрээнд одоо 19 оноос эхлээд хятадын хоёр том намын төлөвлөг төрөлдөгт нэг ирсэн. Тэгэхээр энэ нэвийн олж байгаа энэ хүн бол чиний гэж энэ нөхрийг сүн сүжаа гэдэг нөхөр нь хөлдөгцсөн. Аа. Би энэ нэр нь. Аа, тэр хоорондын нэгсээ гад хөлдөгчгүй. Тийм. За, тэгээд сүн сүжаа одоо Монголд хүчээ аваад ер нь болохоо байгаад эхлэх энэ үед баруу гэдэг нөхөр 20 онд орж ирэхэд ороод ирсэн. Одоо тэр Амингийн нөхөр ороод ирсэн. Баруунтай холбоо тогтоож байгаад энэ Амингийн ч ерөөсөө бороондор нь хөлдөгчсөн. Тэр өстрийн тань мөрийн гаргадаг болж байгаа бол бороо хөлдөгцөн. Өөрөө бол бодож байсан л да. Энэ том дайны хөлдөхөөрхи ядарсан монголчууд байна. Ард игдэн баг л өртөө сэвлээ. Ямар ч байсан энэ төрмөлөгчдийн нэгэн нөгөөгөр нь одоо хөлдөгчий гэсэн бодол байсан баг юм. Тэгвэл цагаан цаг орчроор бороо гэдэг хүн төрмөлөөд болохоо байнгут нь мөр сэвлэгээ хийсэн шүү дээ. Тэрнгүүт нь цагаан төрмийг Улаан дөрөөр хөлөгцөн. Улаан сар бол тухайн үед Петроградын засгийн газар гэж байла. Төвлөрсөн засгийн газар Петроград байла шүү. Аа, цагаан засгийн газрыг төвлөрүүлж байгаа. Нөгөө цагаан болон одоо хаан засгийг барьж байгаа засгийн газар бол Орцгт байсан юм. Энэ Орц шиг засгийн газартай байж. Тэгээд Улаан засгийн газар одоо Петроградаас юу гэсэн хэндэрэг хэрвээ Монголд цагаан зэрэг олох юм бол Улаан зэрэг орно гэж
Эний Богдасаровский номер гэдэг шүү дээ. Тэгээд тийм яг Богдасаровский номер дээр байж байгаа. Эний Богд сайн мэдчихсэн утраас цагаан тэр гараа өдрөнгүүд нь заа яах вэ? Эхний үйлчлэнд бол энэ гамингаа салаад авъя. Тэгээд гамингаа хөргөл хорийн хороор нь гэдэг шиг тийм шүү. Цагаан цэрэг эсэргийг бол улаанаар хөөлгий. Улаанаар нь хөөлгөхийн тулд улаан орсоос туслам дэмжлэг авах хэрэгтэй. Улаан орсоч орж ирнэ. Тэгтээ яг тухайн үедээ бол одоо энэ Оросын засгийн гадарч бай, Хятадын засгийн гадарч бай хоёулаа Монголыг тусгаар улс байлгах, Монгол улсыг хөгжүүлэх гэдэг бодлого байгаагүй. Хоёулаа хоёр үеэс болгоомжлж байсан. Тэгээд хувьсгалт бүлгийн бол дэмжижсэн, дэмжиж одоо тамгаар цулах зэрэг болгож ирсэн. Тамгаар дараачлах хуулна гэдэг нь үндсэндээ ихтгэл найдвар, найдвар. Тэг. Улаан орсоотой холбож өгөөд тэгээд ороо дөрвөт нь энэ цагаан цагийн хөвлөгчхий. Ингэж одоо бодлого барьж ирсэн ийм л хүндэлтэй. За нөгөө төгөр бол хүрээнд бол гадаадынхын ганц хятад биш, ганц орос биш. Америк юм. Америк ч одоо энэ хаалга авчаа консул гадар байсан, Бээжингээс уртлахтай Монголын ашигтмалтар баялагын төлөө бас л санаарахч байсан. Араагийнх нь Япон. Японы одоо тагнуу төчхөд бас их мэдээлэл оод тийм шүү дээ. Бүгд энэ газар дээрх тий баялагын Япончууд байсан. Тий шинсэн шүү. За тэгээд гихмит тийм ээ. Гихмитсэн гадаадынх нь энэ олон өнгөлдлгийг чинь хооронд нь бас хагаралд болох. Тэнгэснэрээ өөрөө мэдээ олж авах. Тэнгэснэрээ өөрийнхөө тагнуулын байгууллагыг одоо өдөртөж хөдөлгөх юм хэрэгтэй байсан. Бид нар бол ойлгохтой өнөрөөс Монгол хятад нөөмөрөө дуртай үедээ орж гарч байгаа гэж бодоод байдаг. Богдын засгийн гадар очноор тухайн үедээ яадаг байсан гэхээр Монголд байгаа суурийн хятадуудыг бүртгэлтэй байсан байгаа шүү. Улаандаа Монголд хамгийн олон хятад төвдөрсөн газар бол энэ хүрээ байсан. Дараагийнх нь Улааста. Улааста амбан гэдэг чинь хамгийн том амбан байлаа. Дараагийнх нь Ховд байлаа. Тэгээ би энэ бүгдийг хооронд нь уйж холбогдуулаад улмаар одоо гамийн цэрэг гарахтаа Монгол суурин тарвуулыг бол одоо үлдээж байгаа. Мөн Японы тарвуулууд үлдчихэж байгаа. Аа гамийн цэргийн тарвуул чинь Японтойгоо холбоотой. Яагаад гэвэл Хятадын амхуй намын бүлэгтэй Японы засгийн гадар эзэн хаан болоод холбоотой дэмжлэг тусдаа үзүүлдэг байсан юм. Энийг би хооронд нь үлдээд тэр үлдэж байгаа тагнуул маань үндсэндээ гамингийн чирх хэрхэн төлөө, Японы чирх хэрхэн төлөө явах ийм чиглэлээр бол би одоо номныхаа эхний одоо 1-2 одоо дугаар бүлэгтэр бол оролцсон юм аа. За. Тэгээд энэ төгсгөл үеийн сүүлдэр байгаа юм л та. Гол ягаад чумын шагаад нэр л өгт энэ төрг сүлдрүүгээ бол үндсэндээ тэдний чинь гол баатар бол Монгол хүн байх хэвээр. Монгол хүн байх уу? Тийм. Ганц. Тэгэхээр Монгол хүн энэ зовд өдрсөн бяцхан хүү. Бяцхан хүү. Бага насаас өмчийн өрөөсөн тэр шагаагддаг хүүгийн амьдрал ахыг одоо би тэгсэн мэтлээ Монголын ирээдүй бас тэр ирээдүй зөвхөн дотор хийм Монголын ирээдүй гарахын тулд тэр хүү бол юус бол 6-7 настайгаас хойд эцгийн гар хард одоо гадаа хээр хонож морины хашаан донж нам зүтүүд өдрүүлээ сургуул соёлгүй ингэж явсаг хүн энэ харгаагаараа энэ хүү болвол буруу замд орч тэр үеийн одоо хүүхдийн колон гэх юм байна шүү. Тэр хүүхдийн колонд одоо явж тэр хүүхдийн колоноос гарч ирээд мөн одоо буруу улсуудын харгаагаар ятарсан хүндээ дээлхөө дормжлуулж байж энэ хүү атал хэрэг төвд толбогдож дараад нь Монголын 20 хангаар дамжиж хоригдл болж тэр 20 хангуудын тэр хүнд бэрх зомыг туулаад тэгээд эрэхт нь бол энэ хүүхдээ тухайн үед чинь одоо хэрэг төвд орсон хүүхдийн хүнийг залууг цэрэг авдггүй байсан ба шүү. Тэгээд сайн санаатай буянтай хүмүүсийн ач үйнаар энэ хүү цэргийн ал байгаа үрэн ингээд одоо явж байгаа яг таны хэлдгээр Монголын гээд хойч хой Монголын бүтээн байгуулалтанд гар уу оруулахыг одоо харуулах гэсэн. Энэ дэхээр бол өөрөөсөө манай өнөөгийн залуучууд өнөөгийн
30-тэй, 40-тэй, бараг 50-тэй хүнч өнөөдөр Улаан Баатар ямар байсан юм бэ? Монгол юу үйлдвэрлэж чаддаг байсан? Юу бүтээдэг байсныг бол мэдэхгүй шүү дээ. Тийм учраас энэ ман бол үндсэндээ Монгол улсын одоо 21 оноос хойш 60-аад оны дунд үе хүртэлх Монгол улсын хөгжлийг тусгаар харуулсан ийм бүтээл гэж би бодоод байгаа юм л та. За баярлалаа. Үнэхээр сайхан хамаагүй их ярьчих юм бол усууд одоо зөвөр уншихгүй болчих. Манай телевизийн уран бүтээл залуучууд танд ёстой жинхэнэ рекламын цагийг зориуллаа шүү. За үнэхээр бол таны бүтээлийг одоо ингээд бүхэлдээ аваад үзэхэд бол та оройхон гараа ширүүхэн дайрсан цагийн зүүгийн араас яваагүй харин цагийн зүүтэй уралдсан чинь хийж бүтээсэн энэ олон сайхан бүтээлүүд бол нутлагтаагүй баталгаа нэхгүй үнэн гэж байдаг тийм. Түүн шиг ингээд үнэтгэхээр бол үнэн бол хэлж чадчихна. Үндэ танд амжилт хүсье уран бүтээлийн манай шинэ ном нэвтрүүлэгт орж энэ сайхан бүтээлүүдийнхээ тухай сэтгэл хөдлөлтөсөн манай үзэгчид бас нэгийг бодож хоёрыг сонсон байхаа гэдэгт би итгэлтэй. Та бүхэн Алтан Москвагийн тэнгэрт ор нэг агаараар амьсгалж бас хаяа вилар тоо хаяа уран бүтээлийн ярьж суужсэн тэр он жилүүд нь миний зүрхний архив дүүрт нөгшөө танд амжилт хүсье. Таач соёлын газарх шиг гүйцэтгэхгүй юм да. Уран бүтээлч. Гэхдээ одоо Алтан Москва гэхээр одоо би бол бас таныг Москвадаа хэмтэх юм л да. Манай элчин сайдын яамандар бас үйлчлэг хүлээлтүүд болно. Энэ арга хэмжээ бас танд Монгол хоёрын сурдаг сургуулийн багш өдөрлөгдөг үлдгий. Энэ урлагийн арга хэмжээнд бол танай сургуулийн хоёрч багш орж ирсэн. Одоо би Монголын сургуулиас тийм болоо шүү дээ. Танай сургууль Добролюбовын 325 билүү. А Тверской 25. Тверской 25 чинь манай сургууль. А Добролюбовчин ойт нь. Би тэр байгаад очдөг байсан байхгүй юу? Актив сурж байхдаа миний найз танил намсрын зохиолт бас туржсэн байхгүй юу? Дараад нь манай Дамгарчагийн намсар. Сүрэнжүү Ардуурын зохиолч маань Монголоос Галтар Петраг танилцаад хүч бүтээд хөнгөж татчихсан. Би байраар нь бас эргэж очиж баслаа. Түүхтэй бас Шах Мэриг бас эргэн шүү дээ. Тэгэхээр намайг одоо төрвендэр эсвэл тэний арга хэмжээнд тэр танай хоёс багш ороод бас холбогдоод уулзаал ингээ утирч яхад бол тэр ярьж ясан л та. Гэхдээ одоо манай сургууль оюутнууд бол монголчууд бол энэ ихэнх нь итгэвтэй. Бас зарим нэгэн бас яхаа өтгмөөтэй бас одоо гоороо мөрөө татчих сонирхолтой хүн би манай дотор баатар шигэд нөхөргөөд ямар баатар ч гэсэн ундрах гээд одоо ундрах хамаа хийж ундрах тэр би тэр шидэг байхгүй баатар ши ундрах хүн байдгийн байхтай гэж бодоод тэр нөхөр юм шүү энэ орчуулах энэ зөвлөлтийн уран зохиолыг Монгол ардэмд манай бид нар өөрөөсөө Танай сонсогч нар банк оюутнууд банк хэлдгийг та нар энэ Оросын тохиолыг одоо орчуул орчуулсан гэдэг нь дэлхийн утгатай танилцж байгаа маа. Энэ зөвлөлд дотор Бадар Сүндэр гэдэг нөхөр хөөм өтөхтэй их сайн ажиллаж байгаа нөхөр байт юм гээд тэгээд ярьчихсан байхгүй гэдэг нь Бадар Сүндэр ямар байдлын байлтаа хөдөгсөн чинь дараа уулзсан юм нөгөө Бадарчгийн хөшиг өндөрлөг тэр бол бас цаашаалтаа одоо та бодвол тэр орчуулгын юм аа бол цаахан хийж байгаа гэж бодож байна л да. Тэр ч нь бол их ер нь бол Монгол уран зохиолыг бид судлахын зэрэгтэй бас дэлхийн уран зохиолтой танилцах бол хамгийн ойр төвд орсоор уран зохиол. Бид энэ Орос хэл дээр бол дэлхийн хэмжээний уран зохиол бүгд орчуулагдж байгаа шүү дээ. Тэр бүхэн бол одоо Монголд гарч ирдгүү. Тэгэхээр энэ бүлэг цаашаалтаа гэж би бодож байна. Нөгөө түгээр бас нэвтрүүлэг төгсөх гэж байгаа шиг байна. Би бас нөгөө энэ цаашдын бүтээлийн талаар би нэг хоёр үг хэлчихв. А тийм тийм одоо энэ яагаад бүхтэр хүмүүсүүд одоо ингэж уншаад эхлэхээр энэ зохиолын үргэлжлэл тухай. Би энэ зохиолыг бол зориуд үргэлжлэлтэйгээр бичсэн. Үргэлжлэлтэйгээр. Яагаад вэ энэ алдаж өнгөч усны нөхөн зөв зам дараад тэгээд өөрийнхөө одоо ажил амьдралынхаа гараг одоо улс хөдөлгөх гэж шв. Би Монголын хамгийн хүнд хэцүү гадраас би хэлье. Би өөрөө хөдмөр зовсон мөнгөөрөө өөрийн амьдралыг авч явъя. Тийм үүднээс энэ залуу бол тухайн үед 60-аад оны ихэнх үеэс
шаран голын уурхай гэж одоо тотол уурхай нэгдэж зөвлөлт Монголын дайчид нэгжлүүдийн тусламжаар байгуулагдсан ийм уурхай шүү дээ. Тэнд очиж би ажиллана. Ингээд энэ хүн бол илгээлт аваад шаран голын уурхад одоо очиж байгаа. Тэгээд одоо энэ очиж байгаа залуу маань одоо тэр уурхайн бүтээн байгуулалтанд гар болохоор ингээд нам дуусч байгаа. Тэгэхээр шаран голын уурхайн одоо холбогдож байгаа усууд сонирхол би уурхайчдын тухай нэг сайхан нам бичих боддог байна. За. Би уурхайн тухай бүрэн ахыхаа бас бидсэн тууж юм уншичихсан л та. Тэгэхээр одоо Монголын энэ бүтээн байгуулалтанд өнөөдөр одоо илч түгээдэг энэ хүнд хүчээр хөдөлгөөнийг одоо ажил байдаг энэ хүмүүсүүдийн тухай багсдаг сайхан нам бичтийн байгаас юм бодол байгаа шүү. Энийг одоо бас ташрамд хэлий. Тэгээд одоо намайг бас урьж ярилцлага хийсэн танд болоод энэ телевизийнхаа хамт олонд бас талархаж байгаагаа илэрхийлье. За баярлалаа. Үнэхээр та өдрийн яриа торгон хийн нийлж байгаа юм шиг ийм сайхан илгэмсэг яриа бас болсон гэдэгт би уран бүтээлч хүнийхээ хувьд итгэлтэй. Үнэхээр хэрвээ та намайг уншдгуул өөрийгөө азаргалгүй тооцоороо гэж нэгэн сайхан эргэн үг байдаг. Үнэхээр догшин нүдэлтэд өнөөгийн нийгэм 21-р зууны оюун талхыг орч хүн дэцэг үүрэх залуучууд маань одоо анх уусан чонин шагаа гэдэг энэ гол дүрийн залуу шиг шүдэн зууж ясан чанга чөлтөрөн бат цогсож хийхсэн бүтээхсэн гэдэг ерөн өдрөг бодлыг үр зүрхнээсээ сэтгэл зүрхээсээ гэрэлтүүлсээсээ тий өөрөөсөн цацралсан гэрэл хүн өрөөл усдыг гэр бүлээсээ хэмээн хүсэж байна. Ингээд энэ удаагийн шинэ ном нэвтрүүлэгт маань Монгол улсын гавьяа тош доктор профессор Жоин Баатар гарна. Одоо дандаа Баатар гэдгээрээ төгсөхгүй. Тэгэхээр одоо яг энэ дээр Монгол улсын төр засгийн тэргүүний үтгүртэл одоо хурлаар засгийн газрын хурлаар орж явах хүртэл Баатар гэдэг дууд үзээг. Дандаа Баатар гарна л. Тэгээд Москвад байхаас тэгээд одоо ингээл нэгдсэн хүн дээ. Баярлалаа та бас зөвл олж харсан байна. За амжилт хүсье танд уран бүтээлийн цагийн цаг хугацааг багтаасан үзэгчэн үргэлж хурц байхын ёрил хөргий. Баярлалаа үзэгчтэй. За баярлалаа.